хоёр тэрбум үзэгчтэй Сэнэ Нагиан л бол нэг л хэсэг л артистын түн шигэд болохтой таатай байна. Сэнэний онцгой топ модыг танилцуулахар сэтгэж дэлгэр маа ажиллаж байна. За бүгдээрээ Сэнэ Нагиан цахим онцгой мэдэрч энэ цаг дэлхийд аваад ямар мэдээлэл онцчих бол байгааг цахим онцгоос нь харцгаая. За өнгөрсөн нэм гарагт Бүгд Найрамдах хотод ард улсын Шинжээн хотод хүрсний нуралд үүсний улмаас 33 барилга нурж 91 хүн сурггүй алга болсон. Тэгвэл аврагчид Нурангандор 60 цаг байсан 19 настай залууг аварсан байна. Шинжээн дэх үйлдвэрийн барилгын Нурангандор дарагдсан 19 настай эрэгтэйг аврах ажиллагаа өнөөдөр өглөө амжилттай боллоо. Түүний байршлыг шөнийн 3 цагт тодорхойлсон. Түүний бие Нурангандор бүрэн дарагдсан байсан. Аврагчид Нурангыг холдуулахад бүтэн 3-аас 4 цаг зарцуулсан. Залууг Нурангандороос гаргасны дараа Дамнуурган дээр хөвтүүлж ойролцоох эмнэлэгт хүргэсэн. Аз олоход эрэгтэй биеийн байдал тогтвортой байна. Одоогийн байдлаар өөр хүн аврагдсан тухай мэдээлэл ирээгүй байна. 3 хүн нас барсан тогтогдсон, сураггүй болсон бусад 76 хүнийг хайж байна. Шинжээн хотын барилгууд ар араасаа нурж байгаа учраас онц байдал зарлаж, гамшигын бүсэд ажиллаж буй аврагчдын тав 3000 олгсон байна. За сураггүй алга болсон хүмүүсийн гэр бүлийнхэн мэдээ хүлээж суна. Миний авга дүү 6 настай. Аав ээж нь олдохгүй байгаамаа. Эндээс явъя гэсэн ч юу ч хөдлөхгүй байна. Энэ дэлхийд ирэх бүх мөнгийг өгөн гэсэн ч авахгүй. Аав шартайгаар л уулзмаар байна гэж хэлсэн. Chinese state media said барилга байшингууд нурсан нь барилгын муу менежмент засгийн газрын хяналт суул байснаантай холбоотой гэж Хятадын төрийн мэдээллийн агентлаг мэдээлсэн байна. Энэ бол 2015 онд Хятад улсад дараалан гарсан олон ослын сүүлийнхэн юм. 6 дугаар сард хөхмөрн дөрөв хүнтэй усан онгоц шуурган цохигдж осолцсны улмаас 430 хүн живж амиалцсан. Үүнээс 2 сарын дараа Тянжин хотод хими хүчтэй дэлбэрэлт болсон. 160 гаруй хүний амьд хөрсөн ослон химийн шатамхай бодисыг Орос улсын хороололтой ойр хадгалж хууль зөрчсөнтэй холбоотой болох нь тогтоогдсон. Харин одоо хүний үйл ажиллагааны улмаас хөрсний голсолт үүснэ нь ахトゥ хоёрыг өнчрүүлж магадгүй байна гэсэн мэдээг Сэнэ Нагиан онцлсан байнамаа. Дэлхийн электрон хог хаягдлын 70% нь Хятад улс руу хачигдж байна. Монгол улсын хэмжээнд хаягд боловсруулах үйлдвэр тутмаг байна. Таны хайсан хуучин гар утас, компьютерийн дэлгэц хаана очдөг вэ гэж та өмнө нь бодож байсан уу? За тэгвэл эдгээр зүйлүүд тань за Хятад улсад очсон байх магадлал за хамгийн өндөр байгаа юм байна. За нэгдсэн үндэстний байгууллагын сайхны судалгаанаас харах юм бол дэлхийн хамгийн том цахим хаягдлын төв нь за Хятад улс болсон. За ялангуяа одоо Хятадын за зүүн өмнөд хэсэгт байдаг Гуюу хот бол ихэнх одоо хог хаягдлыг хүлээж авч байгаа гэсэн ийм мэдээллийг CNN агентлаг өгсөн байгаа. За тэгвэл Гуюу хотод очих юм бол та за гудамж бүрт одоо суугаад гараараа одоо хог ялган ангилж байгаа 10,000 хүнийг харж болох юм а. Rip apart the appliances. Гэр бүлийн эмэрхүү жижиг бизнесийн хувьд тэд цахим хаягдлуудыг нэг бүрчлэн салгаж хамгийн үнэтэй дахин ашиглаж болох эдэнгүүдийг ялгаж аваад боловсруулах үйлдвэрүүдэд худалдаждаг. Тэд галын дэл ашиглан хунцруудыг маш хурдан ялгаж авдаг. Гуюу хотын хогийн цэг дээр ажиллаж байгаа хүмүүсийн 90 орчим хувь нь за хаягдлаа бол гараараа өөртөө бол ялгадаг. За мөн одоо хаягдлаас металл ялгаж авахын тулд үнийг ол шатаадаг гэж байгаа. За ийм бүдүүлэг аргаар хог ялгах нь за эрүүл мэнд байгаль орчны сөрөг нөлөө бол мэдээж маш их байдаг. Гэвч хог ялгах ажил ашигтай одоо ажилд бол тооцогдож байгаа. За 30,000 хүнийг энэ хотод бол ажилтаа байлгаж байгаа юм байна. За тэгэхээр хуучин компьютерийг задлахад дор хаяж болоо одоо нэг компьютероос 2 долларын ашиг олдог. За харин Intel 486 гэх мэт одоо микрочипийг задлах юм бол 20 доллар хүртэл одоо ашиг олдго юм байна. За Гуюу хотод одоогийн байдлаар 5500 гаруй хаягдлыг ялгах компаниуд бол ажиллаж байна. За 150,000 хүн амтай. За харьцангуй жижиг тооцогдох энэ хот зөвхөн хаягдлынхаа салбраас жилдээ 75 сая доллар ашиг олдго гэсэн мэдээ гарсан байна. Харин Улаанбаатар хотод хог ялгах 2% үйлөр боловсруулах жижиг хэмжээний 23 компанийн үйлдвэрүүд ажиллаж байна. За хог хаягдлын төвлөрсөн 3 цэгт дүүргүүдийн тогтцолт үйлчлэгний компаниуд өдөрт 2-3000 тонн хогийг за зөвөрлөн хайж байгаа юм. За нийслэлийн гэр хорооллын за нэг иргэн өдөртөө 900 грамм хог за хаягдлыг гаргадаг. За харин орон сууцнд амьдардаг нэг иргэн 200-350 грамм хог гаргадаг гэсэн ийм статистик гарсан байна.
За тэгэхээр 2012 онд цагаан давааны хогийн цэгт дахин боловсруулах үйлдвэр барьхаар болж тендер чаллагарсан компани 5.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон. Гэвч 2013 онд ашиглалтанд орох гэрээтэй энэхүү ажил одоо ч гэсэн дуусаагүй байна. За уг нь энэ үйлдвэр ашиглалтанд орвол энд хог түүж байгаа 200-аас 300 иргэн ажлын байртай болох боломж байгаа юм. За тэгвэл хүнд бохир орчинд энэхүү одоо хог түүж амьдралаа залгуулдаг иргэдийн дүр зургийг манай сэтгүүлч Батцэг өнгөрсөн зон суралцсан бичлэгийг яг одоо хүргэж байна. За энэ өдөртөө ер нь хичнээн машин хог асгаж байна. За энэ яг тоор тэр манайх тэр юунд нэг 500 гаруй машин асгадсан шүү дээ. Зарим өдөр их ачаалтаа байдаг юм уу? За сайн уу? Сайн. Хэдэн настай вэ? 10. Хэр бол хүүхдүүд энэ чам шиг? Битэг. Зөндө ол найцтай юу вэ? Ганцхан найц. Хүүхдүүд ер нь 100 их байдаг уу? Их байдаг ахдаг. Энд одоо хог боловсруулах үйлдвэр байрна гэдэл олон жил боллоо. Сураг ажиг байна уу? Барь нэг компани ирсэн энэ урд ямар ч зүйл хичнээн газар хог боловсруулах юу гэдэг эхэлсэн баг. Тэрний эхэлчихсэн одоо барих юм гэсэн ямар ч юм. Тэр нь барай уучид арай нэг ийм байхгүй байлгүй. Тэр энэ шатаж яраад ингээд юу ахтараа хичээл байдгийг. Энд одоо шийдвэрлэх шаарлагтай ч гэдэг юм уу? Асуудал юу гэж харж байна та? За энэ дэр үйдэрн дурдан баригдвал арай хурд гой болох байх та. Зэгцтэй байна. Арай зэгцтэй тийм. Тэгэд энэ усууд нь жоохон дэг журамтай, дэр үйлдвэрт адилчин адилчингаар орчвол арай өөр болчих байх та. Хамаг ихтэй юу? Гайгүй гайгүй. Олон үйлдвэр амжилттай явжлаа энэ даахан. За эндээс ер нь хэр их түүхийд болж байна? Ер нь сайн шүү дээ ер нь бол. Амал өдөр хаяа нэг муу өрдөгдсөн яг удаа бол олон үйл бас ямар ч өгөөж өгд юм аа өгдөг өөр юм. Яг өдрийн хоногийн хоол алдахгүй хулдаж хулгай ийхгүйэр те. Бас ингэж амжирал явуулчлаа бид нар те. Та одоо юу гэв? Эндээс хэр удаа хугацаанд амжиргаагаа залхуулж байна? Би одоо баруун энэ нэгсэн ус амжирч энэ би. Яг энэ цагаан даваа ингэж анх ирээд нэгсэн ус бид нар ингэж шил алдаж түгээ те. Тэгэл хоногийн хоол залхуулаад хулдаж хулгай ийхгүйэр ингэж амжирал байна. Тэгэл дээгүүр л томчууд ийддик бид нар агуур нь хайглан бид нар төөж ийддик. Ийм их амьдралтай байсан бид нар бол юу одоо эндээс ундааны савлаад түүчин өөр юу түүчин оо ундааны лаац тавтай шил төмөр зис гуйл гэлгруут тань гэлгруутаа бакетын уу тавна тийм бас энэ цааснууд бол ашиглагдахгүй юу ашиглахгүй дээр ашиглах үйлдвэр бол бас төмөр л байна. Хог хаягдлын бүтцийн ангиллтын за энэ хүү судалгаанаас харах юм бол за нийт Улаанбаатар хотод хаягдж байгаа нийт хог хаягдлын за 31.4% нь бол цаас, 21.4% нь хоол, за мөн одоо шил, мод зэрэг дахин боловсруулах боломжтой за хог хаягдлууд бол ихэнх одоо хувийг бол эзэлж байгааг та харж байна. За эндээс одоо хог хаягдлын 56% нь одоо дахин боловсруулах одоо дахин ашиглах за ийм боломж бол байна. За албан нэгсруулаас авсан мэдээллээр улаан чулуутын хогийн цэг дээрээс хуванцар хаягдал цуглуулад за түүгээр одоо сандал, вакуум цонх хашаа гэдэг хоёр ч одоо хувийн үйлдвэр ажиллаж байгаа. За гэхдээ энэ бол одоо бидний бий болж байгаа хог хаягдалтай харьцуулах юм бол за маш бага одоо боловсруулалт хийгдэж байна гэсэн үг юм. Тэгвэл дахин боловсруулах боломжийг хөгжиж байгаа бусад улсууд хэрхэн ашиглаж байна вэ? CNN агентлаг хаягдлаар мөнгө хийж байгаа Кен залуустай уулзсан байна. Намайг Алекс Мативо гэдэг E-Lab компани үүсгэн байгуул. Миний нэр Саймон Момо. Бид хоёр E-Lab компани толгойн. Энэ бол манай байр. Кенийн Найроби хотод байрладаг. Манайх руу орж бидний юу хийж чаддгийг харцгаая. E-Lab гэдэг нь электрон хаягдлын лаборатори гэсэн үгсийн төвчлэл юм. Тэд ухуучин компьютер, гар утас, хөргөгч гих мэт цалхан хэрэгслийн хаягдлыг цуглуулж, дүгрээ, эмэг, гинж, гутал уралдаг юм. Бид энд ажилладаг. Энэ манай дизайны багийнхан. Малон, Лайла, Сицилия нар. Тэд бол таны одоо харж байгаа энэхүү бүтээлч загваруудыг бүтээсэн хүмүүс. Тэд бизнесээ Мативогийн автомашины гаражид эхлүүлж байсан бол хотын захиргаанаас тэдэнд энэ байрыг ашиглахыг зөвшөөрчээ. Урлаг бол миний өөрийгөө илэрхийлэх, асуудлыг шийдвэрлэх, мэдрэмжээ бусадтай хуваалцах арга зам. Би маш том асуудлыг харсан. Хүмүүс байгальд задардаггүй электрон хаяглаа шууд хайж байгааг би анзаарсан. Би хор хөндлөлтөй байсан асуудлыг маш гайхалтай зүйл болгон хөдөлгөөнд урлагийг ашигласан. Ийм аргаар бид бүх асуудалд шийдэл байдгаа гэдгийг дэлхий дахинд харуулахыг хүссэн юм аа. Something really amazing to showcase to the world that we have a solution to all our problems.
Хаягдсан техник хэрэгслүүдээр урлагийн бүтээл хийх эрмэлзэлтэй хөтлөгдсөн Мотива Муми 2 E-Lab хэмээх стартап компани байгуулжээ. Манай зах зээл бол үндсэндээ урлаг, загвар болон жуакали салбар. Загварын салбарын хувьд бид сайн орлого олдог. Энэ нь бидний байрны төрөөс төлөв компани өргөжүүлэхэд шаардлагатай нөөцүүдийг хөдлөж авах боломж олгож байна. To buy the resources that we need to be able to grow the company. Бидэнд тодгорсон нэг бэрхшээл бол том компаниуд. Бидэнд хөрөнгө оруулалт хийхгүй байгаа. Учир нь бид стартап бизнесээ дөнгөж эхэлж байна. Бас электрон хаягдлаа хайхын оронд түүнийг гайхалтай гоё бүтээгдэхүүн болгохоор лабораторид авчирдаг соёлыг бий болгохыг хичээж байгаа. Энэ тимч амар ажил биш. Гэхдээ эдгээр платформуд бидэнд компани гэсэн итгэлийг өгч, бусдын сонирхлыг татаж байгаа. Social buzz behind your company. Найроби хотод байрладаг E-Lab Start компани олон нийтийн мэдээллийн хэрэгслээр зах хүчтэй хандлагыг авч байна. E-Lab бол Кенийн хувьд том амжилт юм а гэж E-Lab-ыг үүсгэн байгуулагчид нь үзэж байгаа юм а. Манай улсын оюутнууд Монголд анх удаа газрын гүний хэмжилтийн тоног төхөөрөмж хийлээ. ертөнцийн мисс 2015 тэмцээ Бодлантаа бол өндөрлөв. Кен улсын оюутан залуус хог хаягдлаа ашиглан үнэт дэдлэл чимэглэл хийж байгаа бол манай улсын залуус за электроникийн салбарыг хөгжүүлэх үүднээс геофизикийн химжиг төхөөрөмж анх удаагаа хийсэн байна. За бүгд нэг хамтаа орж энэхүү төхөөрөмжийг сонирхцгаая. Өдрийн мэнд төргээ. Тэгээд та энэ төхөөрөмж хаана яг яаж хийж сурсан бэ? Яг ямар үйл ажиллагаатай төхөөрөмж вэ? Энэ тухай танилцуулж өгөхгүй. Ангийнхан хоёр хүүхдээ нийлээд энэхүү прожект дээр ажилласан байгаа. Энэ нь болохоор геологийн судалгааны картожийн төхөөрөмж байгаа. Картож гэдэг маань болохоор инженеэр бол газрын доороога ашигт малтмал металлын хаанаагийн судалдаг тийм арга юм. Тэгээд электроникийн сургалтын сууснараа энэхүү төхөөрөмжийг би хийж чадсан. Өөрийнхөө шинийг санаачилсан бүтээх гэсэн зүйлсээ электроникийн тоног төхөөрөмжүүдэд ашиглаад бодит амьдрал дээр яг угсарч бий болох болцоотой энэ гаднаас оруулж ирдэг ч юм уу манай Монгол улс гаднаас худалдаж авдаг өндөр үнэтэй импортын бараанууд их гэсэн өөрсдийнхөө оюуны чадамж нөөц болцоогоор яг орлуулах бүрэн болцоог хангаж өгөх учиртай юм. Би болох теэр өнөөдөр та бүхэнд ухаалаг тооллогын систем гэдэг төслийн талаар танилцуулъя. Тэгэхээр ухаалаг тооллогын систем гэдэг нь болох теэр айл өрхөд бол ерөнхийдөө халуун хүүтэн усны тооллогор цахилгааны тооллогыг болох теэр хамгийн эхлээд орцонд нь нэгтгэж хад дэлгэцэн дээр харуулад тэрнийхээ дараа тэр төхөөрөмж нь болох теэр интернэтэд тэр айлын мэдээллийг бол интернэтэд байршуулна. За тэгээд интернэтэд байршуулснаар хэрэглэгч өөрөө вэбсайтаар дамжиж ороод өөрийнхөө хэрэглээгээ хянах, нөгөө талаас бол сөөх. Сөөх бол тэр айлын мэдээллүүдийг ямар хэмжээнд, ямар хэмжээний цахилгаан ус хэрэгсэн байна гэдгийг мэдээ. Төлбөрийн нь бол бас нэхэмжлэх тийм боломжтой систем байгаамаа. Тэгээд энэ систем болох тэр уншигч одоо орцонд байрлах төхөөрөмж маань энд байрлаж байна. За энэ төхөөрөмж маань бол Монгол улсын стандартад нийцсэн тоолуруудыг холбоод. За тэгээд гурван төрлийн мэдээллүүдийн бол энэ дэлгэцэн дээр харуулдаг байгаа. Тэгэхээр бид нар бол яг ийм системийг бол ер нь яаж хэрхэн хийдэг вэ? Хэрхэн одоо микроконтроллерыг програмчилдаг вэ гэсэн ийм сургалтыг бол бас явуулах гэж байна. Манай одоо төгсөгч одоо home automation гэж ярьдаг одоо гэрийнхаа бүх тоног төхөөрөмжүүдийг болох дээр гар утснаасаа удирдах жишээ нь бол гэрлийн асааж унтраага тиймэрхүү прожектууд бол хийгээд одоо бол гарааны компани байгуулад амжилттай явж байгаа тиймэрхүү жишээнүүд бол олон. Нөгөө талаас ихэнх төгсөгч хүмүүс нь болох тэр нөгөө үйлдвэрт ажилладаг.
одоо жишээ нь 3-р сахилгын станц оюут толгой Эрдэнэ төвлөөр өссөн ийм байгууллагуудад ажилладаг хүмүүс сургалтанд суучаад үйлдвэртэй болоо шинэ технологи нэвтрүүлдэг ч юм уу эсвэл бол удирдлагын шинэ систем зохион бүтээдэг иймэрхүү жишээнүүд бол маш олон байгаа. Нимгарагт Лас-Вегас хотод зохион байгуулагдсан ертөнцийн гоо бүсгүй буюу Miss Universe 2015 тэмцээн дуулан шуугантай өндөрлөлөө. За ертөнцийн гоо бүсгүйн тэмцээр Колумбусын гоо бүсгүйнээр зарлагдсан гэвч 2015 оны ертөнцийн гоо бүсгүй бол Колумб. Энд том эмдүрэл гарсан байна. Тэмцээний хөтлөгч Стив Харви картон дээр бичигдсэн ялагчийн нэрийг андуурч зарсан байнамаа. Үзэгчтэй. I have to apologize. Би хүлцэл өчмөр байна. The first тэмцээний эцсийн шатны өрсөлдөгч бол Колумб. Харин 2015 оны ертөнцийн мисс бол Филиппин. Үзэгчдрүү даллан баярын нулимс унгаж байсан Колумбийн мисс Титмэ Филиппиний оролцогчид хитгэн хормын дараа шилжүүлж өгсөн. За тэмцээний дараа Стив Харви Twitter хуудасаараа дамжуулан дахин уучлалт гуйж гайхамшигтай гоо үзэсгэлэнтэй бүсгүүчүүдийн сайхан үжиг булаая гэж хүсээгүй юм шүү. Надад их муухай санагдаж байна гэж жиргсэн байна. За Колумбийн гоо бүсгүйг уйтгар гунгаа дийлэлгүй амиа хөнөөсөн гэсэн мэдээлэл цацагдсан. За гэвч энэ бол худал мэдээлэл. Бараг 2 минут ертөнцийн гоо бүсгүйн тэтгэмийг зүүсэн Колумб бүсгүй тэмцээний дараа бичсэн ухаалаг мессежээрээ олонний хайр хүндэтгэлийг хүлээсэн байна. Шуурга намжлаа. Намайг дэмжиж зөргжүүлж исэн бүх хүнд талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Та амьдралын минь хамгийн гайхалтай хүмүүсийн нэг болон үлдсэн. Эх орноосоо төдийгүй дэлхийн тахнаас дэмжлэг авсан би үнэхээр их азтай хүн. Таны хувь тавилан бичигдсэн байгаа. Харин миний хувь тавилан ийм байжээ. Би ертөнцийн мисийн титэм зүүж эх орондоо хідэм нууч гисэн аз жаргал авчир чадсан. Энэ учраас өнөөдөр Колумбус болон Латин Америкчуудын тухай дэлхийн өнцөг болонборт ярьж байна. Мөн шинэ ертөнцийн мистэй болсон Филиппин улсад баяр хүргэхийг хүсэж байна. Та бүгд асар их аз жаргалыг мэдэрч байгаа гэдгийг итгэлтэй байна. Амьдрал үргэлж хийсээр байна. Энэ бүхэн яагаад тохиолдсон болохыг бид ирээдүйд мэдэх болно. Та бүхний хайр, дэмжлэг, сайхан сэтгэл баярлаа. 2 жилийн өмнө төмөрт өртөж гэр бүлээ алдсан Америк охины Сантагаас гуйсан хүсэл нь Facebook хаачаар бичсэн тухай за CNN агентлаг мэдээлсэн байна. За тэгвэл байрны төмөр чатах үед за Sapphire Terry гэдэг энэ Америк охин ердөө 6 настай байсан юм а. Амшигт төмрийн үеэр эцэг эгч болон хоёр дүү нас барж Sapphire ганцаараа амьд үлджээ. Сафер охин баруун гар болон хөлөө алдаж биенийх нь 75% нь түлэгцсэн. Охин одоо аав ихшигтэй асрамжинд Нью-Йорк хотод амьдарч байгаа юм. Энэ зуслагийн баяраар Сафер ил загтал авахыг маш их хүсэж байгаа гэдгээ ихчлээ хэлсэн гинэ. Аав ихч нь охины хүслийг Facebook хуудаснаа бичтэл охинд ганцхан өдрийн дотор 200 мянган загтал хийлжээ. Мөн Walt Disney-д аялах их юмч хүртэл ирсэн. Шууд нь ч нэг өдөрт ийм олон загтал хүлээж авч байгаагүй гэж CNN телевизэд ярьсан байна. Хэрвээ та Sapphire Terry охин руу ил загтал мэдчилгээ илгээхийг хүсвэл за яг энд харагдаж байгаа энэ хаягаар илгээж болохгүй юм байна. За мөн одоо удахгүй шинэ он гарна. Он гарахаас өмнө та аас хол суудаг өөрийн найз нөхөд за дотны хүмүүстэй ч бас ил загтал илгээгээрэй.
Энэ удаагийн дугаард бид CNN-ийн онцлсан шуурхай мэдээ болон цахим хог хаягдлын тухай мэдээллийг хүргэлээ. Хамт байсан баярлалаа.